Шулмын инээдээс эхлэлтэй Монголын анхны цуврал аймшигын зохиолод болох Dark Books цуврал номууд аудио хэлбэрээр бэлтгэгдэж байна. Хар ном, Шулмын инээд, Зоор 2, Ши, Үйлийн хайч, 666 болон Шүнийн гийчин, Үүрийн гийчин, Зүудний үргэлжлэл, Өдрийн зүуд номууд удахгүй сонсдог хэлбэрээр тав бүхэн төрөх болно. 10 жил байхаас алван шиж айж найзуудаараа ярилцдаг байсан зөхлүүдаа энхүү аудио болгож өгнө. Миний хувьд нэр төрийн хэрэгвүлээ. Уг нахвтаар ярилцаад Халловины баярыг тохиолдуулан та бүхэндээ хар номны савлын үргэлжлийг дээж болгоорууллаа. Канагийн сүгт тавтай морил. Зохиолч Цогтуутрын Ууган Баяр. Савлуур. Шүнулжээ. Гадаа гудамжны ганц нэгэн гэрэл ялтайж, орон сууцны хайлуудын гэрлүүд цөмөнтралттай харагдана. Энэ үед халиуны нор хулжжээ. Тэрээр энэ жил 25 нас хүрсэн анагаах ухааны их сургуулийн төгсгэнгийн оюутан. Халиун хоёр өрөө байранда ганцаар амьдэрдэг. Нөхөр нь 2 жилийн өмнө түүнийг үлдээгээд гадаад руу ажиллахаар явсан. Тэгээд харамсалтай нэрээгүй. Чухамдаа бол ажиллаж байсан газарт нь осол гарч нөхөр нь нас орсон бөгөөд тухайн үлдрээс нь халиунд нөхөн олговор маягийн хідэн төгрөг ирсэн юм. Тэр мөнгө нь хэдий их байсан ч түүнийг хэрэглэх нь хайртай хүнийхээ амьдралыг мөнгөөр сольсонтой ялгаагүй юм шиг түүнд санагдаж, тэр мөнгөнд нь гар хүрэх нь бүхэл барааганж хараагүй. Халиун нөхрөө гадаад руу явж их мөнгөтэй болоод ирэх гэж ятгахсаар явуулснаа орой болгон бодож өөрийгөө зүгтэг байсан цаг саяхан. 2 жил гэдэг бас чгүй урт хугацаа болохоор түүний сэтгэлийн шарх баг багаар нэмгэрч, тэрээр амьдралыг урдынхаас арай өөдрөг байдлаар харахуллоо. Тэгээд өөрийнх нь нэр дээр ирсэн өнөөх мөнгөндөө хэдхэн хоногийн өмнө анх удаа гар хүрч юуны өмнө өөртөө байр худалдаж авчээ. Оюутны байранд амьдарсаар залгсан түүнд өөрийн гэсэн 2 өрөө байртай болсон нь итгэмээргүй санагдаж байлаа. Боломжийн хямдавтар үнэтэй авч чадсан энэ байрандаа тэрээр эхний хэд хоногтой засвар энтер хийгээд ямарч завгүй байсаар дөнгөж өнөөдөр л бүх юм жигдэрч байгаа юм. Тэгээд нам 50 унтыг итэл нойр нь хөрсөнгүй. Кабелийн сугуудыг хэдэхэн эргүүлсэр авч түүний сонирхлыг татчих зүйл тарсангүй. Тэрээр зургтаа унтраагаад гэрлээч ус унтраачглаа. Цонхоор сарны сүм гэрэл тусч өрөөний эн тентхийг бүдэг бадаг гэрэлтүүлэн. Халиун хүнчлөө нөмөрч хөвдсээр залгсан бололт өндийж гэрийнхээ халаатыг нөмрөн цонхоор гадагшаа харлаа. Хин чалга. Хаяа нэг хөөсгнөр сэлгдэгдэж модноос унсан хатсан навчийг ийш тийш нь туун. Гадаа бүр чимээ чалга. Уг нь оюутны байранд байхад шөнийн турш байрны өмнөх талбай дээр хүмүүс эргэлдэж ямар нэгэн зүйлийн чимээ сонсогдож байдагсан. Харин энд бол өөр юм аа. Ямар ч амгүй мэдхүйтэн цэвдэг тийм орчин юм. Магадгүй оршуулгын газар л ийм байдаг болов уу гэмээр. Инхүү халиун цонхоор гадагш харснаас болоод нойр нь бүрч сэргэж жаахан жихүүцээ тавлаа. Халиун гэрийн шахаагаа хөлдөөчрөн угаалгын өрөөгөө алхлаа. Өөрөөс нь өөр хинч байхгүй 2 өрөө байрны хан хийгээд нэг л эвгүй. Гэвч тэрээр аль болох өөрийгөө өөдрөг байлгах гэж ирмэлцэж байсан бөгөөд бүлээн усаар нүрээ удтал шавшлаа. Угаалтуураас ус хойчих чимээ тэгээд л боллоо. Өөр ямар ч чимээ түүний эргэн дөрн далга. Чив чимээг орчинд нэг амрах юмсан гэж боддог байсан. Гэтэл бас яг үнэн хэрэг дээрээ энэ нь тиймч хүсэт байхаар идвэш ачээ. Халиун усаа хаалаа. Дахиад л чимээгүй. Халиун ямар нэгэн зүйл сонсхийг хүссэндээ өөртөө ярьж үзв. Өөрийнхөө дуу сонсоод тайвширах биш, харин ч бүр илүү эвгүүцээд ирлээ. Миний дуу хоолой ийм өнгөтэй билүү гэж гайхсан бодол халиуны толгойд төрхөн тэр. Ер нь л бодоод байх нэ, урд өмнө халиун ийм чив чимээг орчинд өөрийнхөө хоолыг сонсож байгаагүй. Аймаар чим шиг. Түүний дуу хоолой өөрт нь огт танихгүй хүний шиг санагдчихэ. Тэрээр айж балмагдахдаа өөрийн мэдлэгөө 2 гарынхаа алгаар амаа тагалчихсан байх нь тэр. Хэсэг хугацаа өнгөрлөө. Халиун өөрийгөө хүчлэн байж тайвшруулсан болоод хідэн өрөөгөө дамжин сэлгүүцв. Тэгээд ганцаардлын цэв хүйтэн мэдрэмж өөрийнх нь эргэн тойронд хүчээ авч өсөж үржихийг мэдэрлээ. Өрөөний болон тохой бүрт хэн нэгэн өгүүлэгдэг шиг бүр ширээний хажуу тавьсан үнчин ганц сандал хүртэл дээр нь хүн суулгүй өчнөөн олон жилиг илээчсэн юм шиг.
бүх юм хан хайхоосон, бүх юмс өнчин ганцаард мулажээ. Халиуны хувьд ерөөсөө л энэ дэлхий дээр ганцаар үлдчихсэн ч юм уу, эсвэл оршуулган газар таягдчихсан ч гэмээр юм уу, нэг тийм хачин таагүй мэдрэмж хамаг биеийг нь эзэлчихсэн юм шиг санагдана. Энэ удаад халиун өөрийгөө тайвшруулах гэж байдгаараа хичээгээдж үр дүнд хүрсэнгүй. Тэгээд буцаад л том хүнжлөөрөө биеэ хучин орон дээрээ хөвтлээ. Урдын эдэл чив чимээгүй хэвэрэл байна. Тэгх дэлгэний түүний чихэнд магадгүй төмөр чихрах мэт хачин сотон чимээ сонсогдлоо. Халиун сэрдэсгийн цочсон боловч төдөдөлгүй биеэ барьж чаджээ. Тэгээд хаан юу дуугарав гэдгийг бодож эхлэв. Түүнийг энэ бодолдоо хариулж амжаагүй байхад нь өнөөг саяхан сонсогдсон чимээ дахин гарлаа. Ямар нэгэн зүйл үргэлжлэн савлаж, тэгээд чихрах мэт тийм чимээ ажээ. Халиун үүнийг сонсон хүнчлөр хамраа даран хөвдөж байснаа энэ чимээг гадаа дугарч байна гэдгийг ойлголоо. Энэ чимээ магадгүй байрны урд байрлах тоглоомын талбайн савлуур үзгэж халиун тав. Тэгээд тэрээр энэ тавра бадлах гэсэн дэж тэрв, эсвэл энэ харанхуу шүн ямар этгээд савлуур чихруулаад байгааг сонирхсон доч тэрв харах гэж үндийлөө. Түүнийг цонхоор гадагшаа хартал үнэхээр савлуур дээр хэн нэгэн жаахан хүүхэд суучхаад савлуурдаж байх нь тэр. Халиун эхлээд жигтэйхэн их гайхаж, дараа нь бүр түүнээсээ илүүтэйгээр айж эхэллээ. Учир нь тэр савлуур дээр ердөө л 6 настай болов уу гэмээр цагаан даашинзтай ганцхан жаахан охин тохоон чиний жижигхэн хар сэгсгэр хүүхэлдээ сувчлаад тоглож байлаа. Харанхуй шин ингэж тоглодог тайхав те. Аав ээж нь юу хийж байдаг байна? Энэ л ямар нэгэн сэтгцийн согт хөвгт баг. Тэр тэрвэрчхэд хой хүүхэлдэг гэсэн шин юм бодсоор халиун хүмгүй хүнжилдөөн буцаж шургалаа. Өглөө болж цонхоор нар тусгад халиун нойрносоо сэржээ. Шөнийн туршид нөхрөн зүүдэнд нь үзэгдэж элдвэр хар дарж зүүдэлснээс болоод тэрээр ойлгтойхон амарч чадсангүй. Хамаг бие нь хүндэрч гэж. Тарих толгой нь маналдсан өвдөх шиг болж байсан ч тэрээр ямар тайч сэрэг санаатай өндөж кофений ус буцалглаа. Тэрээр өөрийн мэдлгүй л өнөөх өнгөрсөн шөнийн савлуурлууд цонхоор ширтэн зогсож байлаа. Одоо бол өнөөх өрвийсэн хар хүүхэлдээ согвжилсан цагаан даашинзтай жаахан охин тэнд байсан гих ямар ч улмөр алга. Харин халиуны байрны захын орцны өмнө нилээд хүмүүс шавчсан гэрвэрж чингэлэг байрлуулж байгаа нь үзэгдлээ. Халиун хэн нэгэн нас урж дээ хөрхий гэж бодсоор эргэж өөртөө кофе найрууллаа. Өдөр үргэлжилдгээр үргэлжилж халиун өөрийгөө сэргийг санаатай хотын төвийн дэлгүүрүүдээр жаал зугааллаа. Ингээвч түүнийг хаанч очсон тэр болсон суух болгонд нь л өнөөх өнгөрсөн шүн савлуур дээр савлагдаж харагдсан жаахан охин нүднийх нь өмнө үзэгдэх шиг болж тэрээр зөрж өнгөрсөн хүмүүсээс хүртэл үй үй дав хийтэл цоч хаж. Энэ өдөр халиун өдөржин хотоор сэлгүүцсээр авсан чин байхгүй жигтэйхэн их ядарсан хүн оройхон хэрэг гертэ ирлээ. Халиун гутал гадуур хувцаа тайлж өрхөөд шууд л угаалгын өрөө рүү очиж бүлээн шүршүрт орлоо. Хамаг биеийн амрах шиг болж сэтгэлэн сэргэсэн халиун урд шүнийн таагүй бодлоосоо өөрийгөө бүрэн ангижруулахар шийдэж зургтаач асаалгүй шуудхан л унтахар шийдэж хүнжилдөө шургалаа. Халиун хэвтэнгүү тэл намондчээ. Гэвч тэрээр шүн дундын үед гүн нойрносоо дав хийтэл цочин өндөв. Байрны өмнөх савлуурын хятнах чимээ ямарч энэрэлгүйгээр халиуныг гүн нойрноос нь инхүү сэрэжээ. Халиун хажин чангаар сонсогдсон энэ савлуурын чихрах чимээг ямар итгэхэд гаргаад байгаа гайхан бодсоор ямартайч очиж үзэхэр орносоо үндийлөө. Арай өнөх урд шүнийн жаахан өхөн биш байгаа даа гэж бодмогцол түүний хамаг би арцсагнаад ирв. Халиун аажимханд өгсөөр цонхонд тулж ирээд гадагшаа харлаа. Тэрээр өөрийнхөө тамгийг үнэн байсанд ихэд гайхаж басгүй чихүүцээд ирэхэн тэр. Тийм ээ, өнөөх цав цагаан даашинзтай жаахан өхөн сэгсгэр хар хүүхэлдээ савлуур дээрээ суулхан дүүжин даажин хэмээн ямар ч сэтгэлийн хөдөлгөөнгүй зэвхий хоолоогоор гингнүүлэн дуурч савлуурдаж байхажээ. Үүнийг хараад халиун зогсож байсан газара таг хөшөж өрхлөө.
Хамаг ухаан санаа нь айж гайхснасаа болоод балардах шахсан тэрээр цагаан даашинзтай хүн түүний хүүхэлдэй хоёроос харцаа салгаж чадахгүй мэлрэн зогсоор ажээ. Охин савлуурд саарл. Ийм байдалтайгаар багахгүй хугацаа өнгөрсний эцэст охин залах бололтой хүүхэлдэйгээ өрөөсөн гартаа санжигнуулан барьж халиун руу харахан тэр. Ингийн чиний санаагүй байсан халиуны хамаг бий нь агцс хийгээд явчихав. Тэрээр бушуухан шиг цонхносоо холдлоо. Энэ хажин охин намайг өөрийг нь харж байсныг яаж мэдвэ хэмээх асуулт халиуныг маш ихээр гайхашруулав. Халиуны зүрхнийхэн зөхөл түргэсж магнааных нь хүйтэн хөлс чихарчээ. Өөрийгөө тайвшруулах гэж хамаг байдгаараа хичээж байсан тэрээр гарынхаа алгаар нүүрэнд хөлсөө хам хум арчсан болоод би арай хий марсан юм биш үү гэж өөрөөсөө асуув. Хүн болгон унтсан хар шөнөөр ямарч хараа хиналтгүй жаахан охин савлуур дээр ирж тоглоно гэдэг яавч санаанд багтамгүй зүйл байсан болохоор халиуны өөрөөсөө ингэж асуух нь зүүн хэрэг байлаа. Ингээд тэрээр юмиг ааж мэдв гэж санан дахин цонх руу дөглөө. Гэхдээ их удаанаар болгоомжтой төхөж очив. Тэгээд харлаа. Харамсалтай нь халиун хий юм хараагүй байж. Өнөөх охин эрэмдэгэмтэн шиг сэгсгэр хар хүүхэлдэгээ сувчилсаар халиуны яг хажуугийн орц руу орж байгаан түүнд маш тод харагдлаа. Халиун ёох хэмээн санаа алдав. Бурхан минь, ашгүй энэ бала охин гэртээ орлоо. Гэр нь хажуугийн орцсон байна гэж өөртөө сонсогдох үйцаар шивнэн хэлсээр орондоо орохоор яравчллаа. Халиун босдгосоо нэг цагаар хожимдож байж сая орносоо өндийжээ. Тэгээд тэрээр нүрээ чугаалгүй шуудхан цонх руугаа явж очоод өнгөрсөн шөнийн өнөөх хачин өхний явж урсан орц руу хартал өчнөн хүмүүс солигж зарим нь уйлж унжсан байдалтай ихэл гашуудсан хүмүүс түүний нүдэнд өртлөө. Бас л үхэл хагцал болсон юм болов уу гэсэн асуултыг халиун өөртөө тавиад түүндээ хариулсан ч үгүй угаалгын өрөө рүү яран орлоо. Тэрээр нүрээ угааж байхдаа энэ вэрч ямар хачин жигт янзын газар вэ? Шөнө болохоор л савлуур дээрний хачин чөтгөршг өхөн тоглоод өглөө нусад нэг хүн хөчгсөн байдаг гэж бодсноо гинтэл давхын цочх мэт боллоо. Тийм ээ, өнөөх цагаан даашинзтай охин чинь өнгөрсөн шөнийн хажуугийн орц руу орсон. Магадгүй тэгээд нэг хүн өхчихөж. Тэрний өмнөх шөнж гсэн бас нэг хүн энэ байрнаас үхсэн. Цагаан даашинзтай охин урд шөнө нь бас л савлуур дээр тоглож байсан. Тэр охин арай уржиг дэрийн талигач болсон хүний орц руу орсон юм биш үү? Энэ бодлоо талиуны толгойд гинтэл зурсхийн ороод иржээ. Үгүй ээ, тийм байх ёсгүй. Тэр охин чинь өнгөрсөн шүн зүгээр л гэрте орсон байх. Тэрний урд шүн ч гэсэндээ яг л өчигдрийн орсон манай хажуугийн орц руу орсон байж таарна. Яагаад гэвэл цагаан даашинзтай охины гэр нь манай хажуугийн орцсонд байдаг үз. Нойрон солигдсон хүүхдийг алийг тэр гихв. Халиун энэ бодолд өөрийгөө хүчээр итгүүлэн хагас дутуу тайвширлаа. Тэгээд өглөөнийхөө цайг хантал ууж аваад гэрээсээ гарав. Дүүнийг орцныхаа үдэн дээр дөнгөж гарч ирмэгцэ. Хөөх, ярилэг тожих цаг нь болсон юм болов уу? Тийм залуухан цоо ирүүл байсан юм чинь гинтэл өнгөрчихнө гэж хэн санах вүлээ? Гэсэн үгс чихийг нь дэлсгэн тэр. Энэ ярианаас үзэхэд ямар тайч, ямар нэгэн өвчин зовлонгүй эдэр залуухан хүн өнгөрсөн шин нас урсан болох нь халиунд ойлгогдчихэ. Халиун энэ яриаг сонсоод ягаад ч юм тэнд жаахан саатмаар болоод явчихав. Тэгээд наашаа цаашаа хөлхөж тэр хавар жаал эргэлдлээ. Ингэж явахтай халиун магадгүй өнөөх өнгөрсөн шөнийн цагаан даашинзтай жаахан охинтой таарч мэднэ гэж бодож байсан билээ. Ийхүү бараг хагас цаг хэрэгтэй дэмэ эргэлдсэн ч халиун өнөө өхний бараг олж харсангүй. Тэгээд аргаа барсандаа нилээд эргэлдэж угаад орцсоныхын жижүүрээс асуугаад үзье гэж шийдлээ. Халиун ингэж сүр болох нь дэмий чин болов уу гэж бодсон ч урд шөнийг шиг үйл явдал дахин давтагдвал яа гэхээс байж сууж уламгүй өргөнө. Ингээд халиун гараа элгэндээ зөрүүлэн зөксөж байтал саатай ногоон альчуураар толгоогоо ороосон хорчхор харавгаа хэдэн хүмүүсийн дунд орчихсон. Им илгээ ихэн л оройтж ирсэн байж таарна. Гинтэл зүрх нь хаагдчихсан юм байх өөр хэмнэ. Үг нь ямар юмных нь ужиг өвчин байх вдэ. Өглөө болгон энэ байрны урд урчин гүүгээд л янз бүрийн гимнастик хийгээд явдаг байсан юм.
залуухан хүү ажвлээ. Орцон зогсож тамиг татан шүл сайн гэж байхгүй ямар сайн хүү байлаа. Химээн бүх хүмүүс сонсох гэж мэрих мэд чангаар ярин халаглаж толгоогоо сэгсчихэн шуудхан л халиуны нүдэнд туслаа. Халиун энэ авгааг яалтчгүй талигачин орцны жижүүр мөн гэж таагаад түүн рүү алгуурхан дөхөж очлоо. Хичээ, та энэ орцны жижүүр үү? Тийм ээ, намайг энтхий хандахгүй. Харин чи яхаараа намайг мэддэггүй үлээ, энтхий өхөд биш шүү. Аа, би сайхан үжирсэн юм аа. Аа, тийм үү. Тэгээд охим надаар яах гээв? Эх чинь энэ муу талигачин гэр ихнийхэн зовлон хуваа алцсанаа тайл зөксөж байна. Эсвэл чи бас хамаатан найз нөхдөн юм уу? Гэхдээ би зүгээр л танаас октоор нэг юм асуух гэсэн. За, тэр чинь тэгэхэд юу байдаг вүлээ? Танаа энэ орцонд нэг тийм 6 настай л улуугмэр жаах охин амьдэрдэг үү? Хэний их нөхөн бол тоо. Яг 6 настай охин бол байхгүй дээ. Бүгдээрээ сургуулийн насных. Зарим нь 3 нас ч хүрээгүй нэлхэмтэд байдгийн хөрхийс. Чи хайж яваа хүүхдийн нэрийг ихчтэй хэлчих. Тэгээд л их чинь олоод өгөн шүү дээ. Аа, би нэрийг нь ч их сайн мэдэхгүй. Нэг тийм цагаан даашин зам сүүл яваад байдаг. Шөнийн цагаар энэ байрны өмнөх савлуур дээр ганцаараа тоглоод байдаг нэг тийм өхөө. За охин минь болж үз. Шөнийн цагаар савлуур дээр тоглож байсан 6 настай нэг ч өхнийг би мэдэхгүй. Би энэ байранда 10 гаруй жил жижүүр хийж байна. Бүгдийг нь сайн мэднэ миний дүү. Хаамаагүй димээ илэн бороотой байна да. Гүй их чи. За болж үз охин минь. Хөгшин настай гэчээрээ даажгнах хэрэг юу байна? Даажгнсэн юм байгаа юм би. Тэрэн дээр тулвал өчигдөр таны хариуцдаг энэ орц руу яваад орсон юм чи. Ухаас. Өөр юу гэж димэрмээр вэ? Их чин торхийг андахгүй сэргийг унтдаг хөгшин толгой шүүхөө. Миний хяналтаас гадуур нэг ч явдал манай орцонд гардаг юм. Лав намагийн ажлыг хариуцаж явснаас хойш манай орцонд хулгай дээрм нэг ч удаа гарч байгаа юм шүү. Энэ бүхэн бол зөвхөн миний ил гавья. Тэгтэл та нар шиг годгонсон жаах хөхтөн шүнжин баар сав гэсэн айл арда ямарч хараа ханалтгүй амьдэрдэг үсттэй. Тэгэхэд тэр хайгуур чинь би гэр орон тоол уур энтри чинь манад өдөр хоолгүй шүн нойргүй явж байна. Тийм байтал бас намайг гоочлно гинэ. Инхүү жижүүр авгаа далим гарсан дээр нь өөрийгөө магтан эцэс төгсгөлгүй хашгичиж гэлэхэд халиун тэндээс ум хумгүй арилллаа. Энэ өгөр хинхэг авгаа ямарч байсан өчигдөр шин орц руу нямаад орсон цагаан даашинцтай жаахан өхний хараагүй бахна гэсэн бодол халиунд төрж сэтгэл санаа нь улмал тавгүүрхэд ирлээ. Энэ өдөр халиун хичээл дээч явсангүй. Өдрийн турш кафед сууж цай кофе ээлжилж уусаар орой болгожээ. Халиуны хичээлдээ явах дурггүй байгаа шалтгаан нь ч бас учиртай. Анги сургуулийнхан нь түүнийг нөхрийнхөө амийг мөнгөөр сольсон гэд хажиглахыг маш ихээр мэдрэх болсон. Тэгээд л сургууль найз нөхөдгээд бүгднгээс нь дүлэх болсон билээ. Тэрээр ягаад ч юм гэмтэл нөхөртөгөө хамтдаа аз жаргалтай байсан үеэ дурсаж бүх хүмүүст эргэн тойрондох бүхэл эдимст товчхондоо бол энэ амьдралд бүхэлд нь гомдох шиг болж өөрийн мэдлгүй нүлмэс сунгажээ. Уучлаарай эмэгтэй, манай хаах боллоо. Та тооцоогоо хийх үү? Гэсэн дуунаар халиун гомдол дунд хөврсөн бодлосоо цочин сэрх мэт боллоо. Халиун цаг ийм орой болсныг мэдээгүй байж. Зөвгч залуугийн дуунаас цочсон дооч тэрүү халиун ихэл самгардаж тооцоогоо яран хийгээд кафегаас гарч одлоо. Тэрээр гэрлүүгээ алхаж явахдаа сэтгэл маш ихээр тавгэрч айдас давтаж байгаагаа мэдрэв. Гэртээ хэн нэгэнтэй хамт очиж хоноё гэтэл түүнд хань болох найз нөхөд хамаатан садан санаанд нь орсонгүй. Ингээд халиун алхсаар байрныхаа өмнө ирлээ. Хэдий гэгээ тасарсан ч гэлээ хүүхдүүд байрны өмнөх тоглоомын талбай дээр тоглолсоор байхажээ. Хүмүүс жихээр хөлхөлдөж дулаан ховцолсон залуу хосууд сарвчин дор тухлан суусан харагдана. Халиуны харц нэг л мэдхэд өнөөх савлуур дээр туссан байлаа. Гулгуур дамждаг шатгээд бусад бүх тоглоомууд дээр хүүхдүүд тоглож байхад л ганцхан тэр савлуур дээр л хинч байхгүй ажээ. Халиун сэртэс хийгээд явчихын тэр. Яагаад заавал ганцхан савлуур дээр л хүүхдүү тоглохгүй байгаа үлээ гэж бодохтой зэрэгцэн өнөөх цагаан даашинцтай жаахан өхний дүр нүдэнд нь үзэгдэх шиг боллоо. Ингээд халиун барьц алдсан ч удалгүй өөрийгөө тавьшруулж дөнгөв. Тэгээд энэ савлуур дээр удахгүй энэ олон хүүхдүүдийн ядаж нэг нь ирж тоглоно гэж найдан хүлээлээ. Тэр хүлээгээд л байв. Гэвч савлуур дээр хинж ирэхгүй байсаар өнөөх бужигналдан тоглож байсан хүүхдүүд цөм гэр гэртээ орцоочхон тэр. Халиун юмиг яаж мэдхүү гэсэн харцаар эдгэр хүүхдүүдийн дунд өнөөх хар хүүхэлдээ сувчилсан өхний хайсан боловч байсангүй.
Айлуудын асаалтай гэрлүүд цөөрсөөр байрны өмнө эл хүл болж ирлээ. Халууны харц гудамжны гэрэл дүнсийн харагдах хэлбэр муутай өнөөг савлуур дээр туссаар байснаа гинтэл өөрийнхөө эргэн тойрныг ажиглалаа. Хэ тэмгэр минь. Тийм ээ. Халуун өөрийн ирэхгүй ийхүү уулгалтхан тэр. Учир нь түүний эргэн тойронд хинч байсангүй. Дөрвөний тоглож байсан хүүхдүүд, холхиж байсан залуус, тэр цаахан талд гэрлэн ялталцж байсан машин, өнөөг сарвчин дур сууж байсан залуу хосууд хүртэл сүм ором өргүй алга болчихж. Халиун хашгирмаар хэн нэгнийг дуудмар болсон ч бие барьж чадлаа. Зохиолч Уган Баярын фейсбүк хуудсыг дагараа. Нэг л мэдхэд айж сандарсан халиун гэртээ орчихсан байв. Мэдээж гэртэн ч ус түүнес өрх хинж байсангүй. Тэрээр бушуухан шиг бүх өрөөнүүдийн хэнгэрлийг зурагттайгаа асаалаа. Чаахан тайвширав. Халиун зурагтийнхаа дуг нилээд чангалж өрхөд угаалгын өрөөгөө очиж усан дурлоо. Энэ үедээ халиун хөдөө байдаг хөгш настай аав ээж тэр очий гэж бодов. Хот хэдийн сайхан ч ганцаардал түүнес илүү амьжигтай байгаа учраас тэрээр хөдөө явхаа баргал шийдчихэн тэр. Халиун угаалгынхаа өрөөг цэвэрлээд элдв зүйл бодохгүй хичээн амандаа дуу аялсаар унтлагынхаа өрөөнд орж ирлээ. Тэгээд унтлагынхаа ховцыг өмсөн шуудхан л хүнжилтөө шургачхав. Зурагтаар гарч байгаа оройны киног жигтэйхэн ихэр шимтэн үзгэдэж сэтгэлийнх нь мухард өнөөх шөнийн цагаар савлуур дээр тоглодог жаахан өхний дүр байсаар байлаа. Ингэсээр кинооч дуусав. Халиун өрөөнүүдийнхээ гэрлэг унтраачхаад буцаад унтлагынхаа өрөөнд орж ирээд өөрийгөө дими юмнаас айлгаж бодлороо баахан зэмлэв. Хэн нэг өхөн савлуур дээр тоглололц тэр ямар аа маа гэж өөртөө чанга гэгч нь хэлээд уруулаа хүчлэн муухан мушээлаа. Үнэн дээр халиун инээмсэглэж эхэлсэн ч дараа нь ойлчихав. Тэрээр өөр өөртөөгөө өөрийнхөө айдастайгаа гайхмар сайн тэмцэж байсан ч өөрийгөө бүрэн дүрэн тайвшруулж чадахгүй байлаа. Халиуны нойрх улжжээ. Зузаан хөндлөр хамаг бие хучаад нүдэ анин хөвтөх хэдийч тэрээр унтчихж үнэндээ л чадсангүй. Халиуны нүдэнд нөхөр нь үзэгдэх шиг болно. Өөрлөн дөхөн алхах шиг, бүр өөрийг нь нэрээр нь дуудах шиг. Халиун эвгүүцэж жирхэхдээ анаастай байсан нүдэ нээлээ. Цонхоор тусах сарны сүм гэргэрэлд таацсан бүдэг бадаг цайвалцсан харагдана. 2 жилийн өмнө насварсан нөхрөө арай хийж нэг юм мартагнаж эхлээд байтал энэ байранд нүүж ирснээс хойш нөхрийн тухай бодвол дахин сэтэрч сэтгэл нь хямраад байх шиг. Энэ магадгүй ганцаардлаас л улс эрг. Уг өмнө нь оюутны байранд байхад нөхрөө алдсан ч нэг их ганцаардж байгаагүйс. Найз нөхдөн түүний эргэн тойронд байж өөтер гунгийг нь хуваалцаж байсан болохоор энэ байранд байснаас арай л дээр байж. Гэвч тэр оюутны байранд нөхрөө алдсан ганц бие эмэгтэй гоочлог ирчүүд мундахгүй олон байсан болохоор тэрээр бүхнээс цогтж энэ байрыг худалдаж авсан. Тэрнийхээ харгаагаар бүхэл найз нөхдөөсөө холбоого тасалчаад байгаа хэрэг. Үнэн хэрэгтээ түүнийг тойрон хүрээлж байсан найз нөхдөн өнөөх нөхрийнх нь ажиллаж байсан үйлдвэрээс ирсэн нөхөн олгорын хитэн төгрөнөөс нь гордож байсан гэдгийг халиун байр худалдаж авах шийдвэр гаргасан үедээ л мэдсэн. Түүнд чухам тэр үед л бүх юм утгагүй болсон тоо. Халиун ийхүү элдвийг бодон таац ширтэн хөвцээр л байлаа. Ингэхдээ халиун өнөөх савлуурын хяхтнах чимээ дахин гарах болов уу хэмээн битүүхэндээ хүлээх ажээ. Цаг хор мөнгөрсөөр гинтэл өнөөх савлуурын чимээ тотоос тод дуултлаа. Жаахан өхний ямарч хөггүй зэвхий сөнг хоолой. Халиун хоёр гараараа чихээ таглалаа. Гэвч энэ үйлдэл нь түүнд нэмэр болж чадсангүй. Савлуур хяхтан дуугарч дүүжин даачин гэсэн сөнг хоолой үргэлжлэн сонсогцсоор халиун аргаа баран орноосоо өндийлөө. Өнөөх цагаан даашинзтай хүмүүн байна гэсэн бодлоо батлах гэсэн бололтой. Тэгээд харлаа. Мөн байна. Охин өнөөх даашинзтайгаа савлуур дээр суугаад өөрийнхөө өмнө нөгөө өрөвгөр харах хүүхэлдээ суулгаад хүзүүгээ гэлжилгэн савлуурдаж байлаа. Халиуны зүрхэн цээжиндээ багтаж ядах мэт овлцсон хурднаар цохилж амсгалан давхцаад ирв. Тэгээд өөрийн ирэхгүй цонхноос холтлоо. Тэрээр нэг л мэтхнээ үйлчсэн орон дээрээ сууж байгаа хамэдв. Чихэнд нь өнөөх дүүжин даачин гэсэн үг сонсогцсоор халиун хөнжлөр бүх биеэ битүү ороож ороо налган газар суулаа.
Тэгтэл нэг худалгүй савлуурын хятнах чимээ дүүжин даачин гэдэг үс сонсогдгоо болчихон тэр. Охин савлууртгаа болчлаа. Одоо аль орцроо орох вэ? Хажуугийн орцроо орох нь гэж удсаар халиун ахаад л цонхныхоо өмнө очив. Үнэхээр охин савлуурдж дуусаад хүүхэлдэгэ санжигнуулан жирсээр дөрөвдүгээр орцроо орж харагдав. Халиуны дотор пал хийгээд л явчлаа. Өчигдрийн нөхөн нэгдүгээр орцроо орсон биш үү? Гэсэн өөрөө өөрөөсөө асуусан бодол халиуны толгойд эргэлдэж айж балмагдах сэтгэл нь дээд цэгтээ хүрхэн тэр. Гэр нь хажуугийн орц биш байх нь. Мэдээж ус одоо орж дөрөвдүгээр орцсон ч биш. Гэж тэрээр өөрөө өөртөө шивнэн хэллээ. Халиун орон дээрээ суугаад цагаан даашинзтай өхөн яагаад орцоолгыг дамжаад яваа тухай бодов. Тэгснэ гинтэл нёгийг санав бололтой сэртэс хийгээд явчихын тэр. Тийм ээ яг үнэн. Одоо дөрөвдүгээр орцноос хэн нэгэн хүн үхэх ёстой. Яагаад гэвэл цагаан даашинзтай өхөн тийшээ орсон. Халиун инхүү бодоод салган жижирхэлж эхэллээ. Тэрээр орных өмнө дайнан чихээ таглан суусаар л байна. Гинтэл хэн нэгэн эмэгтэй хүн муухай хашгирч дараа нь ямар нэгэн хүнд зүйлийн пидхийн газар унах чимээ гарлаа. Халиун энэ бүхнийг сонсоогүйд тооцсон чихээ таглан суусаар л. Нэг л мэдхнэ түргний эсвэл цагдаагийн машины ослын дөхөө хангинахад халиун нүдэн ээж гарвал гадаа гэгээ орчихсон зарим хүмүүсийн хоорондоо ярилцах чимээ гадаа сонсогдож байлаа. Халиун өглөө болчихож гэж амандаа үглэснэ хөл дээрээ босоод цонх руугаа очлоо. Тэгээд гадагшаа харснаа халиун чимээгүйхэн ойлж эхлэв. Учир нь өнөөх цагаан даашинзтай өхний орсон орцсны гадаа түргний машин зогсчихсан байх бөгөөд цементэн зам дээр хэн нэгэн эмэгтэй унаж цус нүчтэйгээ хутгалцсан байх нь харагджээ. Эмэгтэй хэдийн үгсэн бөгөөд уг цогцыг цагаан халаадтай хэдэн хүмүүс эмэлгийн машинд ачих гээд эвэ олохгүй байгаа нь халиуны нүдэн тодхон өртөв. Халиун ямар ч чимээ гаргалгүй үйлсээр байсны эцэстэн жаахан тайвширч нүрээ угаагаад гадагшаа гарах бэлтгэлээ хангалаа. Тэрээр гоё сайхан хувцас өмсөж үсээ самнаа нүрээ янзлав. Халиун орцныхоо өмнө гарч ирэнгүүтээ эмэлгийн машины жолооч болтой нэгэн хижээлдүүн насны хэр дээр явж очиод юу болсон тухай асуулаа. Хэдхэн цагийн өмнө өөрөөр хэлбэл үүр цайхаас арай өмнө хүн өнөөх цагаан даашинзтай өхний явж орсон орцны 7 давхар тэмдэрч байсан нэгэн авгай тагтан дээрээс өсөрч амиа хорлжээ. Энэ үгийг сонсоод халиун хинтээж юу ч ярилгүй түргэн түргэн алхалж явсаар өнөө хүчгдрийн сууж байсан кафеда очлоо. Тэгээд дахиад л баахан цай кофе ээлжлэн зөгэлж үүн дээр нэмэн тамхи байгуулан тухлан сув. Тагтан дээрээс үсэрч амиа алдсан авгай цагаан даашинзтай өхөн хоёрын хооронд ямар нэгэн холбоо байгаа мэт түнс санагдана. Энэ золгүй явдал улсны өмнөх хоёр хоногт ч гэсэн цагаан даашинзтай өхөн савлуур дээр тоглож байгаад одоо хэдийн нас урчсан байгаа хоёр хүний амьдрэх орц руу явж орсон хэрэг. Цагаан даашинзтай өхөн ороод тэгээд л хүн өгсөн гүйцээ. Халиун цагаан даашинзтай өхөн хүн алж байна гэдэгт бат итгэжээ. Цагдаагийн газар очиж цагаан даашинзтай өхөн болон өдөр болгон дараалан гарч байгаа золгүй үхлийн талаарх өөрийнхөө дүгнэлтийг бүгдийг нь тойчгор шийдсэн халиун сууж байсан кафенаас гарлаа. Тэгээд өөрийнхөө байрны харьяалагдах цагдаагийн хилтэст очиж үзэж харсан бүхнээ нэгд нэггүй ярив. Цагдаа түүний ярьсан бүхнийг тэмдэглэж аваад шаардлага гарвал тантай эргэж холбоо өрье гэж хэлээд л гаргачихав. Энэ нь халиунд дэндүү чамлалттай санагдах нь тэр. Өгөн хэн нэгэн цагдаг дагуулж ирээд гэртээ амт унсан бол гэсэн бодол түүний толгойд эргэлдэж байсан ч ганц бие эмэгтэй цагдаг гэртээ хамт очиж хоно гэж хэлэх нь нэг талаасаа ичгвтер хэрэг гэж үзээд амаа чимээжээ. Халиун энэ өрөө гэртээ орж хонохоос жирхэн орцны өмнө баахан эргэлдэж байснаа буудалд очиж хонохор шийдэн хөл нь хөнгөрөн алхлаа. Тэгэд байрныхаа ойролцоо байрлах нэгэн жижигвтер буудалд өрөө авч орон дээр нь таатаа наргагүй тэрийн унлаа. Энд хоновол ямар ч айх зүйл байхгүй амар юм гэж удсан халиун хар хүүхэлдээ согвчилсан цагаан даашинзтай өхнийг ганц өдөрч болов ортос мартахаар шийдэж гадуур хувцаа нэмгэлэн хүнжлөөр бие хучлаа. Урд шин өнөөх өхөн амиа хорлсон аваа хоёроос улан огтхонч цурам хийгээгүй болохоор халиун дэрэн дээр толгой тавингуутаал зүрмэглэж эхлэв. Тэгтэл гинэд тогтогтогийн өрөөнийх нь хаалгыг тогших чимээ дуулдлаа.
Халиун хэнэгэн хүн өрөө андуурсан юм болов уу гэж бодон босолгүй хэвтэж байтал бас дахиад л тогшхон тэр. Ийхүү дахин дахин тогшсон учраа халиун арга буюу хүнжлөөсөө ховхрон өндийж гэрлээ асаагаад хаалга руугаа зүглэн очлоо. Хинбэ? Хинбэ? Халиуны сэтгэл тавхгүй ирхэж өнөөх буцаа дундхад бэлэн байсан амтат нойрн орм өргүй замхархан арилхан тэр. Одоо яадаг үлээ гэсэн бодол халиуны хамаг сэтгэлийг түгшүүлэн яах учраа олохгүй баахан самгардав. Тэгтэл бас дахиад л тог тог хийлгэн хаалга тогших чимээ сонсогдлоо. Халиун ямар нэгэн байдлаар хэрэг биштэж мэднэ гэж бодоод хурдхан шиг гадуур хувцсан амслоо. Бас дахиад л тог тог. Хинбэ танд юу хэрэгтэй бэ? Химээ халиун тэсгэл алдан бараг л хашгирах шахам өндөр дуугаар хэлв. Гэсэн хэдий ч урд ийн л дэл таг чиг байсаар. Эцэст нь халиун нэг сан гүнзгий амсгаваад хаалганыхаа түгжиг мултлан үүдээ цэлийтэл нэлээ. Хачирхалтай нь халиуны өрөөний гадаа хинч байсангүй. Халиун алмайрын түгшиж хамаг биеийн салган чичирхийлж гэллээ. Яалтчгүйл манаа өрөөний хаалгыг тогшсон дог химэн амандаа үйлсээр хонгилд гарч эргэн төрнийг ажиглалаа. Хин шалга бас чихэнд нь торгоч химээж байсангүй. Халиун хэсэг хугацаанд эргэлдэн зогсож байснаа өрөө рүүгээ буцаж ороод хаалга түгжин орлууга цүгэллээ. Тэгмэх цай халиун чухмал үсэртлээ цочин хоошо ухрахан тэр. Учир нь түүний орон дээр нэгэн тас харангтай тохойн чинээ өрвийсэн хүүхэлдэй хэвтэж байж. Халиун энэ хүүхэлдэй яалтчгүй өнөөх цагаан даашинцтай өхний чирээд явдаг хүүхэлдэй мөн гэж таниад эгээтэй л ухаан алдаж унсангүй. Тэгээд хэд дахин эргүүлэн түгжсэн буудлын өрөөнийхөө хаалхыг мөнгөнөн байж арайхийн тайлаад цүнхээ чавлгүй өрөөнөөс гарчгүй лээ. Тэр эргүүлсээр нэг л мэтгэд гэрийнхээ хаалганы өмнө ирчгэсэн зөксөж байв. Аз уулахад түүний өмднийх халаасанд гэрийнхэн түлхүүр байсан болохоор тэрээр буудалд өргсөн цүнхээ үгүй хэлсэн чгүй цоожо тайлан гэртээ орлоо. Дахиад л бүх өрөөнийхөө гэрлэг зурагт тагаасаагаад зурагтийнхаа дууг баргал дээд цэгт нь хүртэл чангаллаа. Халиун тэр өрвийсэн хар хүүхэлдэг яаж яваад буудлын өрөөнд орчихсныг бодоод олсонгүй. Шаазан аягандаа дүүрэн халуун цай хийгээд салгансан гараараа атхан хид дахин оочлоо. Тэгээд жаахан тайвшрав. Энэ шин халиун унтлагын өрөөнийхөө цонхрууч харцсангүй. Гэхдээ л тэрээр өнөөх савлуурын хятнан савлах чимээ гарах вий хэмээн болгоомжлон хүлээж байсан ч ашгүй энэ шин тэр чимээ гарсангүй. Өөрөөр хэлбэл өнөөх цагаан даашинцтай өхөн ирсэнгүй. Өглөө болж нар мандсны дараа халиун бүрмөсөн тайвширч цагаан даашинцтай өхнийг дахин харахгүй хэмээн баярлаж дутуу нөрөө нөхөн сайхан унтахар шийдэж хүнжилдөө шурглаа. Шөнийн туршид айцаасаа болоод огтхонж цурам хийгээгүй халиун хэвтэнгүүтэй л унтав. Тэрээр хэдий унтаж чадсан ч гэлээ зүудэнд нь нас урсан нөхөр нэрч түүнийг гараас нь чангааж хамт явахыг ятгахажээ. Өөрийнх нь гараас атгсан нөхрийнх нь гар цэвхүйтэн байхыг халиун мэдэрч цочих мэт боллоо. Гэвч тэрээр сэрч хараахан чадсангүй. Нөхөр нь халиуныг явахыг хүсэхгүй байсанд баахан уурлаж заавал авч өгнө хэмээн зүтгэлээ. Тэгээд халиуныг алхаар завдан мөс шиг хүйтэн хоёр гараараа түүний багал зуур насадхад тэрээр муухай чарлан нойрносоо сэрлээ. Түүний хамаг биеийн хөлөрчгсөн бүндүнтэл жижирч байхажээ. Тэгснээ тэрээр үнэхээр хоолой нь боогдсон хүн шиг хоёр гараараа хүзүүгээ бариад хахаж цацсан баахан ханьялхав. Халиун шуудхан босоод угаалгынхаа өрөөнд орж нүрээ бүлээн усар шавшин угаалаа. Зөөлөн элчүүрээр нүрээ болгоомжтой арчсаар угаалгынхаа өрөөнөөс гарч ирсэн халиун цонхоороо гадаах байдлыг харснаа нар шингэж байгааг мэдв. Өчнөн олон цаг нам унтчихсанаа мдээгүй тэрээр ширээн дээрх жижиг цагийг хараад уулга алдах нь тэр. Тэрээр өмнө нь амьдралдаа хизээч ингэж олон цагаар унтаж байгаагүй санагдана. Йоо юугүй нар жаргаж дахиад харанхуу болох нь гэж бодсоор халиун галтхооны хөөрөнд орлоо. Халиун хамгийн сүлд хизээ өөртөө хоол хийж идсэнийч мартаж. Ялангуяа сүлийн хоёр хоног кафед сууж баахан кофе залгилснаас биш дөрвтөх юм олж идээгүү гэдгээ тэрээр сайн мэдэж байла. Ингээд халиун өөрийнхөө ходоодыг баярлуулахар шийдэн мах хэрчиж ногоо арилган хоол бэлтгэлээ. Түүнийг ширээнийхээ ард ганцаархнаа суугаад хооллож байхад гадаа нар жаргаж аль хэдийн хүмүүсийн хөл татарч гэлжээ.
халиун үнэндээ хоол гэж ийм сайхан зүйл байдаг билүү гэж уулгалт маруулжээ. Цадтлаа сайхан хооллсон ганц бие бүсхвийн хамаг биеийн тэмрэн ядаргаан арга шиг боллоо. Хоолны сав аяга тавга угааж цэвэрлсэн халиунд өөр хийх ажил үнэндээ олдсонгүй. Тэрээр хоёр өрөөнийхөө хооронд дими баахан сэлгүүцэж байснаа. Ямар ч сонголтгүйгээр дахиад л өнөө хунтлагынхаа өрөөнд орж унтахаар хэвтлээ. Сэтгэлийнх нь мухард өнөөг савлууртай холбоотой таагүй бодлууд эргэлдэж байсан ч халиун тэр бүгдийг аль болох мартах гэж хичээнэ. Гэрт урд шөнүүдийн нэгэн адилаар ямар ч чимээгүй, халиун өөрийгөө ганцаардж байгаагаа дэндүүхээр мэдрэх шиг. Нэг л мэдхэд тэрээр уйлж байла. Дүүний эргэн тойронд ганцаардал бас түүнес жилүү аимшигтай дарамт шалтгаангүй айцууд дүрэн байна. Өгөн унтчихвол шинэ хурд өнгөрч торхнол өглөө болчихно гэж бодох хөөрхий бүсгүй хэдийн нүдэ анин хөвдөх авч тусыгээс олно. Тэгснэ гинэт нэгэн мэрэгэн арга болоод хордхон шиг орноосоо болсон эмийн жижиг хайрцгаа нээлээ. Ашгүй халууны эмийн хайрцганд нь түүний хайсан нойрны юм байх нь тэр. Ямар зорилгоор хизээ авснаач санахгүй байгаа тэрхүү эмийг халиун зориулдаас нь хоёр дахин их дунгаар уугаад орондоо буцаж оров. Нэг худалгүй нойрны эмийн үйлчилгээ үр дүнгээ өгч халиуны нүд сүмийн сүмээр төд удалгүй унтлаа. Та Канагийн сүмгийн бичлэгийг үзэж байна. Хэрэг үндснийг бөөмөд нэг л мэтгэд савлуурын төмөр хятнах чимээ дүүжин даажин гэсэн жаахан өхний хоолойтой хоршин үргэлжлүүлэн сонсогдоход халиун яалтч хүн ойрноосоо сэрлээ. Эхэндээ өөрийгөө зүудэлж байна уу хэмээн бодсон ч халиун тарж бутарсан ухаанаа цоглуулан нойрноосоо бүрэн сэрээд тэр дороо айдас давтан сандрав. Энэ бол зүуд биш бодит байдал байсныг халиун ойлгожээ. Өнөгч нь гэсэн бодол халиуны толгойд эргэлдэж тэрээр өөрийн мэдлгүй ойлж эхлэв. Савлуурын хятнах чимээ үргэлжлэн сонсогцсоор халиун чихээ таглан хөвцсөр байсан ч савлуурын хятнах чимээ сонсогцсоор байсан бөгөөд тэрээр арга баран сүулдэ орноосоо босч цонх руу дөхөн алхлаа. Тэгээд хөшгөө том болгоомжтой хорнёж өчүүхэн жаахан завсар гаргав. Өнөөх цагаан даашинзтай охин савлуур дээр урдын эдэл тоглон байхажээ. Халиун хэдийн айхын дээр айж байсан ч ягаад ч юм түүнес харцаа салгаж чадсангүй. Тэрээр энэ удаад цагаан даашинзтай охиныг чухам аль орц руу орхуул хэмээн түгшин хүлээж байна. Нилээд хугацаа өнгөрсний эцэст цагаан даашинзтай охин дүүжин даажин гэж аялахаа зогсон савлууртаа боллоо. Тэгээд нөгөө хар хүүхэлдэгээс хувчилсаар яг халиуны харж байсан унтлагынх нь өрөөний цонх руу ширтэн архан тэр. Халиун цочхо мэт улсан ч түүнес мөн л урдын идэл харцаа салгаж чадсангүй. Өнөөх охин ч бас халиуны харж байгаа тэр цонх руу харсаар өөр ямар ч үйлдэл хийсэнгүй. Бүр яг л хөшөө шиг зогсож байсан тэр газараа зогссоор бас хүү халиун руу харсаар байна. Тэгснэг нэтхэн хүзүүгээ үл мэдэг гэлчийлгэн халиунаас харцаа салгалгүй урагшаа алхлаа. Халиун түүнийг чухам аль орц руу орхвол хэмээн хүлээцнэв. Гэтэл өнөөх охин халиуны орц руу чиглэн алхлаа. Тэгээд гарсаар байтал халиуны орц руу яваад орхон тэр халиун эгээтэл ухаан алдсангүй. Сандарч балмагдахтаа тэрээр өөрийн ирэхгүй хоошоо хідэн алхам ухарлаа. Тэгээд том хүнжлөөрөө биеэ бүтэн ороогоод унтлагын өрөөнийхөө мухард шигдэн суув. Энэ их арай манай гэрт над руу ирч өмш өстэй хэмээн эргэлзэн айдас давдах халиун яах ч учраа олсонгүй. Тэрээр зөвхөн хүлээж байлаа. Битэл нашар хэсэг 36 айл байсар байгаа юм чи манайх руу орж ирэхгүй ч өчлөнө хэмээн элдвиг эргцүүлэх халиун бүнтүнтөл чичирсэр. Тэгтэл үнэхээр нэг худалгүй халиуны гэрийн хаалгыг хэн нэгэн тогших чимээ тодхон дуулдав. Халиуны зүрхээр ёг хийлэн хатгуулаад явчихан тэр. Бурханд би хи юм сонсч хэмээн шивнэж чихээ таглан толгоогоо сэгсч халиун яахч учраа олдсонгүй. Тог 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 гэсэн удаан хэмнэлтэй хаалга тогших чимээ дахин дуултлаа. Энэ удаад халиун бүр зүгээр л хөшиж орхиж төвөнд хаалга руугаа явж очно гэсэн ямар ч бодол төрсөнгүй. Зүгээр л яг энэ сууж байгаа орон дээрээ суугаад л байхаар шийдлээ. Дахин хаалга тогших чимээ. Бас дахин.
Ингэсээр эцэст нь халиуны тэсгэл алдар бололтой. Хараал эцэм үе ёрын хэмэн чамд юу хэрэгтэй? Хэмэн өндөр дуугаар муухай хашхран хэллээ. Тэгтэл хаалга төгшөх чимээ гарха болчихон тэр. Халиун чиг тэмн чиг нь хин ажуугаар охин үнэхээр явчих уу хэмэн гордон бодож байла. Гэтэл халиуны гэрийн хаалгыг төрөө чиг шиг зүгээр л ток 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 хэмэн ээлтгэр төгшөх биш бүр чангаар магадгүй эвдэх нүгэлтэ тас тас гэтэл чангаар болбов. Халиун салгантал зочсноо цүрхэн үйллээ. Тэгсний жаахан ч гэсэн сэхэ аван чухам юу болоод байгааг бодож эхэллээ. Тэгээд халиун өнөх ад зэтгэрийн гимэр цагаан даашинзтай өхөн яалтчгүй гэрийнх нь хаалганы цаан зогсож байна гэдэгт бат итгэв. Түүнийг ингэж бодохтой зэрэгцсэн ямар ч амгүй жаахан өхөн өнөх хар хүүхэлдэйгэн өргсөн гартаа өрөөсөн гартаа санжиг нуулан зогсож байгаа тийм дүр зураг нүдэнд нь үзэгдэх шиг боллоо. Энхэн агшинд халиуныг чухам яаж тисч байгааг хөндлөнгийн хүн харсан бол ойлгох хоргүй. Тэрээр ямартай ч өөрийнхөө эргэн тойронд болж үзүүлүүдэд зүйлүүдэд дүгнэлт хийх ухаантайгаа байж. Энэ өхөнд би хэрэгтэй. Чухамдаа бол миний үхэлд хүн хэрэгтэй. Өмнөх шөнөдөд энэ өхний орсон орцоолгоноос хүн хүчээсэн. Тийм болохоор энэ удаад охин гинтэл манай орцонд орж ирээд гэрийн хаалгыг төгшөж байгаа нь би ч ус өхөн гэсэн үг. Би өнгөрч. Гэхдээ аврагдах ямар нэгэн гарц байх ч юм бэл. Бурхан минь надад туслаач. Тийм ээ. Энэ бол халиуны бодол. Өөрөө өөртөө ярилцаж айдас муу юрийн бүхнийг давж гарах гэсэн түүний тэмцэл. Хаалгыг бүр урд урдынхаа саач хэлв хүчтэйгээр тас тас хийтэл цоглоо. Халиуны амьсгал давхцаж нүд нь харан хуйлах шиг болов. Тэгээд хэсэг хугацаа өнгөртөл ашгүй өнөө хаалга балбах чимээ зөксөжээ. Ингээд л зөксчихөөсөө та бурхан минь. Хэмээн халиуныг залбирч байтал үүднийх нь хонглоор хин нэгэн хүний алхах чимээ гарах нь тэр. Угн дахин хаалга зөхөх болов уу хэмээн хүлээж байсан хөөрхий бүсгүй навтасхийн зочсноо өөрийн ирэхгүй ээж минь хэмээн дуулдлаа. Халиун угн би гэрийнхээ хаалгыг түгчсэн штэ хэмээн өөртөө хэлж өрлөггүй зочин чухам яас хийгээд гэрт нь орж ирчгээд явж байгааг бодон гайхав. Ямар тач тэрээр хаалганы түгжээ торх хийх үгүй ер нь хаалга нэгдэх чимээгч сонсоогүйгээ сайн мэдэж байла. Үүдний хонглоор алхаж байгаа этгээд халиуны байгаа унтлагын өрөө рүү аач мар төгсөөр байна. Халиун бурхан надад туслаачтай гуйж гуйж туслалтай хараалт мэр намаг тавирх хэмээн үглэг хэдиж дүүнд өөрийгөө чухам юу гэд байгаагаа тэрхэн агшинд анзаарахсгүй байсангүй. Өнөөх хөлийн чимээ унтлагын өрөөний хаалганы өмнө тулж ирлээ. Халиун одоо чухам юу харах болтоо хэмээн бүлтгэнэн хүлээ хэдиж өнөөх өөрийнх нь төсөөлж байсан цагаан даашинзтай охин орж ирэлгүй яг л үүднийх нь тэрхэн хавцаа зөксчихэн тэр. Хэдхэн хорм өнгөрсний дараа халиун чамд юу хэрэгтэй хэмээн асар их зөрг гарган байж шивнэн хэллээ. Ингэж хэлчихэд халиун охиныг яг одоо л ороод ирэн дээ хэмээн хүлээсэн ч бас л орж ирсэнгүй тагчиг. Хэдэн хор мөнгөрлөө. Гэнэтхэн л хэн нэгэн эрэгтэй хүний халиуна хэмээн дуудах этгээд хоолой унтлагын өрөөний үүд хавц санаас сонсогдов. Халиун чимээ гаргасан тэр зүг рүү өөрийн эрэхгүй харцаа шилжүүллээ. Энэ бас хинбэ гэсэн бодол толгойг нь алхаар цөхөд авах шиг. Халиун айсандаа хеди өөлж үмэт боловч нүднээс нүлмс гархаа хедийн болсон бололтой зүгээр л ихэр татна. Халиуны нүдэнд юу ч үзэгдсэнгүй. Түүний хоолоо ам хураашин хатаж бүр дуугарч сөхөөгүй болч. Яалтчгүй хэрэгтэй өн намаг дууц. Тийм болохоор өнөх жаах хүн биш үлч таарах нь гэсэн бодол халиуны илий бала болоодгүй оюуханых нь хаанигтээс төрөх шиг. Дахиад л халиуна гэсэн өнөөх хэрэгтэй хүний аяархан дуудах сөнг хоолоо. Энэ удаад халиун амнаасаа дөнгөж нэгэн бүгдхэн төдийл авай гаргажээ. Тэгээд өнөө хүүдэн зөксөод халиуныг дуудаж байсан этгээд хөлөөчрөн алхаж төдөлгүй унтлагын өрөөнд ороод ирлээ. Тэр бол өнөө хар хүүгэлдэгэ санжигнуулан жирсэн жаахан охин биш, харин хар ховцостой өндөр биетэй эрэгтэй хүн байх нь тэр.
Хайлуун түүний царайг хүшгний завсраар нэв тусах сарны сүүмгэргэрэлд лавшруулан хараа танимгцаа цөхөрсөн зэвхий хоолоогоор сонсогдох төдий авай гаргав. Халиуны таньсан тэр хүн бол яалтчгүй 2 жилийн өмнө олсон үйлдвэрийн ослоор насварсан нөхөр нь байж. Халиун хана руугаа улам бүр наалтан шигтсээр. Халиуна Наашир, хүрээдрээж би нөхөрч юм байна. Энэ үгийг халиун хэдий сонссон боловч юу ч дуурсангүй. Гэтэл өнөөхөр түрүүний хэлснэ дахиад л давтан хэлв. Тэгснэ халиуны хариу хэлхийг сүүлээлгүй шуудхан л шуудхан л шигдэн сууж байгаа өрөөний булан руу чиглэн ирлээ. Халиун түүний эрхийг нүд цавчилгүй ширтэн харж байснаа. Яг өмнө нь тулаад ирэх агшинд хамаг тэнхээгээ шавхан муухай хашгиран ухаан алдлаа. Халиуна, хайрт мөн хүрээтрэж гэж би чамайг хүлээж байна. Наад ганцаардсан атархал муу санаагаар дүүрсэн газраа юун төрөгдөд байгаа юм бэ? Би чамайг хүлээж байна. Би цагаан даашинзтай өхнөөс чамайг аваад ирээч гэж гуйсан. Түүнийг дагаад яв. Халиун нүдээ аач махан нээлээ. Өрөөнд хав харанхуй, өнөө хөмнөн баргал тулаад ирсэн нөхөр нь шалг. Тэрээр өөрийгөө ухаан алдаад хэрэг уудснаач мэдхгүй байлаа. Ямартай ч тэрээр өөрийгөө унталгын өрөөнийхөө мухард хөвтөж байгаагаа ойлгов. Цонхны цаанаас савлуурын хяхтнах чимээ цагаан даашинзтай өхний дөөжин даажин гих зэвхий хоолой хоёр сонсогдно. Халиун хөвтөж байсан газараасаа хүндэрсэн биеэ хүчлэн арайхийн үндийлөө. Тэгээд цонхоор хартал өнөөхөхөн урдын эдэл ганцаархнаа савлуурд нь тоглоно. Гэхдээ түүний өнөөх хүүхэлдэйн харагдсангүй. Гэтэл энэ үед тог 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 хэмээх хэн нэгний хаалга төгшөх чимээ сонсогдлоо. Халиун хэсэгхэн хугацаанд эргэлзэн зогсож байснаа үүдээ тайлахар шийдэж гар хаалга руу зүглэв. Тэрээр үүдний өрөөнийхөө гэрлийг асааж хинбээч гэж асуулгүй хаалгаа нээлээ. Гэрийнх нь үүдэнд хинч байсангүй. Харин нөгөө эремдэг эмтэн шиг өрөвгөр хар хүүхэлдэл хөсөр хөвцсөн харагдана. Халиун хүүхэлдэг өрөөсөн гартаа санжигн улан барьсаар савлуурлуу дөхөн алхаж байна. Цагаан даашинзтай өхөн савлуурд нь тоглосоор байснаа халиуны гэрмэгц түүний гарыг цэв хүйтэн гараараа хөтлөн хаашаа ч юм явж одлоо. Та Канагийн сүвгийн бичлэгийг үзэж байна. Өглөө болж нар мантахад халиуны орцны үдэн дээр хэсэг хүмүүс цагдаа эмнэлгийнхний сонирхон бөөгнөрөн зөксөц хосон харагдана. Өнөөх сата ногоон альчуураар толгоогоо ороосон хорчхор харавгаа бүх хүний анхаарлыг өөртөө татах үйс чанга дуугаар. Энэ муу охин хөөрхи унталгын өрөөнийхөө болон дүгч гисэн олцсон гинэ. Зүрхэн зөксчихсэн гинзэ хайлуул. Хэмэн шогшин хилж байлаа. Миний оруулж буй бичлэгүүдийг цагаалдалгүй алгасалгүй үзхийг хүсвэл subscribe дарж, хажууд нь байгаа хонхыг дарж идэвхжүүлээрэй.